Ивент тэтгэгч бяцхан урсын эрүүл арчилгаа Мале Мале. Сайн бяцхан найзуудаа. Ингээд оноолтын дагуу бяцхан хөөрхөн найз маань надтай хөвгөлтөглөө гэхээр ирсэн байна. За ингээд бүгдээрээ танилцъя. Сайн уу найзаа? Сайн. За манай найз хин гэдэг үлээ хэдэн настай вэ? Сэтгэн бэлэг гэдэг би 5 настай. Манай сэтгэн бэлэг аль цэцэрлэгт явдаг вэ? 101-р. 101-р цэцэрлэгт явд юм уу? Тий. Тэгэхээр одоо үзэгч алын найзуудаа Бонго Можоох Мишель гуравта зөндөө лавьяса үзүүлэхээр ирсэн тийм ээ? Тий. Ямар ямар уяста ирсэн нь аа? Дуу шүлэг энсэг. За тэгвэл найзаа хоёулаа дуугаа бэлдээд үзье тийх үү? За. За дуугаа дуулаарай надаа. Өндөр настан тусалдаг, өргсөн юмыг дамжилдаг, санаатай засалдаг. Сэтсэн бэлэг сайн уу юу аль нь вэ хөөдөг дуулж байна. Сайн хүүхэд гэж ямар хүүхдийг хэлэх вэ? Муу хүүхэд гэж ямар хүүхэд байдаг юм болоо? Үүнийг сэтсэн бэлгийн дуулж байгаа сайн уу юу аль нь вэ хөөдөөс мэдэж аваарай. Найздаа амжилт хүсье. Авьяасаа сайн үзүүлээрэй. Шатны дагуур чөтгөндөг бол сайн юм уу юу? Альвэхо аяяа тэр болмо аврандын дүр бүр ч юм уу анхаар засад ахгүй бол тэрэл хөөхд масмо гэр орно цэвэрлээд сарангийн мэр цэмцэлгээ жоохон дүүгээ асардаг бол сайн юм уу юу? Альвэхо сайн тэр болсан сахилтай бол мөндөгсөн цэвэртний ба суудаг ол тэрэл хүүхэд маса хөөх ясан гоё дуу вэ тийм ээ нэзэ? Тий. Ингээд манай сэтгэн бэлэг найз маань сайн хүүхдөө муу хүүхдөө? Сайн. Гэртээ ээж авдаа зөндөө тусалдаг байх тийм ээ? Тий. Тоглоомороо тоглож тоглоомоо ураадаг үсттэй нэзэ? Тий. За тэгвэл одоо хоёулаа тайзан дээрээ гараад авьяаса илүү мундаг үзүүлэн тийм ээ нэзэ? Тий. Дуугадуулахтаа гоё бүжиглээд шүлгээ уншихтаа гоё уран яруу татан шараа заа юм нэзэ? За. За. Найзуудаа манай цэцэн бэлэг найз маань авьяаса үзүүлэхэд бэлэн боллоо. Ингээд бүгдээрээ авьяаслах багчуудынхаа тайзан дээр уулзцгаая. I track every path I make, every road leads back to the place I know where I cannot go, where I long to be. Hello! Hello! Сайна ха, сайна бонго. Сайнсе, манай нэт сайн уу? Манай нэт бит хоёр хоёлаа сайн байна. За, тэгвэл хөрхөн нэт хоёлоо танилцах уу? Тий. За, надаа өөрийгөө бонго Мажо хоёрт танилцуулаарай. Намаа Цэцэн бэлэг гэдэг. Би 5 настай. Аль цэцэрлэгт явдаг үлээ надаа? 101-р цэцэрлэг. За ямар авист ирсэн бэ мшилээ? Манай нэт дуудуулна, шүлэг уншина, бас амсах талхан тийм ээ надаа? Тий. Оо. Зөвдөө авист ирсэн байна да. Тийм ээ? Тий. Найзахаа авьяасын үгүй. За тэгээ. Би таяр зөндөө их бэлцээ. Тиму. Ти. За тэгвэл одоо ирэхлээр дууг нь үзье. За тэгье. За. Өндөр нас. Сандрааг уу тийм ээ? Ти. За чанга зөрөгтэй болно шүү заяо. За. Яг гоо ингэ бүжиглээд за. За. Амжилт. За манай нэг авьяаса үзүүлэхэд бэлэн боллоо. За найза дуугаа дуулаарай. Өндөр настан тусалдаг. Өргсө юмыг дамжилдаг, санаатай засардаг бол сайн юм уу юу? Аль нь вэ хөө? Сайн тэр болсан сахилтай бол мундагсан. Тэтгэд дусалж явдаг бол тэрэл хүүхэд маш сайн
Ортны гэрэл бүхөөгөөд урцан юмсаг харанхуйла шатны дагуур цутэндэг бол сайн уу юу альвэхөө ай-ай-а тэр болмо эврэндин дүр бүрч мө анхаар засаж захгүй бол тэрэл хөөхөд мас мө орно цэвэрлээ саран гэрмэр цэмчилгээ жоохон дүүгээ асардаг бол сайн уу юу альвэхөө сайн сайн тэр болсан сахилтай бол мундагсан цэвэртний ба суудаг гол тэрэл хөөхөд массай баяр үргээ. Манай над ёстой мундаг болж байгаа. Сэтэн билгээ шүлгээ уншаарай наа. Өвлийн үлрэлийн сүүлчийн үлрэл өөдлөг каврын анхны өдөр үлзи дэмрэлээ шиний нэгний өглөө өвөө эмээдээ айлчлан золгоорой таамархан сайн байна уу гэд дохоогийн дүшгэд золгоорой тавтай сайхан шинэлгүү гэд духан дээрээ үнсүүлээрээ өглөөний нарсаг мандаж яваарай өдрийн цэцэгсэг дэлгэрж яваарай гэд өвөө эмээчэн чамаа гөрөн өдрөөс өдөртэй сайхан болно. Ямар гоё шүлэг вэ? Ийм гоё шүлэг үнсэн айчим чинь бас одоо онцгой бас таалгана ахтай тийм ээ? Тэгнэ. Дээдгийн анхлагтай. А? Ойсгоо талгараа нэ за. Газар дор гандан багш. Тэр юу вэ? Газар дор? Юу гэсэн бэ нэ за? Гандан багш. Гандан багш? Төмс юм болов? Биш. Төмс ч юм болгоо газар дор гахаа цуцгал нэгдэг үстэй. А тийм ээ. Тийм шүү дээ. Энэ юу юм болоо хаа? Манжи болов? Биш. Нада юу? Хүнсний ногоо мөн үү? Биш. Биш юм байна те. Амтэн юм уу? Тий. Амтэн гэж штэ. Хатэ. Мөр амтэн юм болов? Өнөг тийш үнэ за? Биш. Бууж хуурлаа. Тарвах. Биш. Нада, бууж яд өгөө. Итсэн багваа. Оо! Яг энэ орсон баага юм биш үү? Тийм байж тээ. Тэгээ баага гандан багш гэдэг юм бах та. Тийм байна. Стэсэн юм ээ. За өөр өнсгөө нүнэ за. Бага. За тай. Хүхтэн хүх ишиг хосор болгин тэрвэ. А цас юм болов? Тийм. За тэгэхээр зөндөөлөө уяасаа үзүүлээд бас бид гурваараа маш сонирхолтой онцлог таалгасан найзыгаа дараагийн үе болох азийн хурд болонда урьж байна. Найзуудаа сэтгэн билэг найзтайгаа би азийн хурдан дээрээ ирээд байна. За тэгэхээр үзэгч найзуудтай болон сэтгэн билэг найзтай би дүрмийг нь танилцуулж өгье тийх үү? За. За. Найд нь хурдыг гэргүүлэн тэгээд суман дээр гарсан асуултанд манай найд хариулах хэрэгтэй байгаа шүү. За, бэлэн үү найдаа? Бэлэн. Эргүүлэх үү найд нь? За. За, эргүүллээ шүү. Сарам. Хэмбэ. Мачох ах дээр таарчлаа. За, тэгэхээр найд нь асуултаа асуулаа шүү дээ. Хаванг нарахаар яадаг вэ? Хөөсрдөг. Манай нэг яасан мундаг юм бэ? Шууд л таачлаа шүү дээ, тийм ээ? Тэгэхээр асуултандаа маш мундаг хариулсан найзыгаа мэдээд бэлэгтэй тороогоо урьж гинэ. За найзаа, нэгээс өсийн хооронд аль нэг тоогийн найзтай хэлээрэй. 7. 7-ийн тоо. За найз нь эргүүллээ шүү. Тогломын төв тоглох эрхийн бичиг ажиллаж штэ найзаа. Бангын ертөнцид өмнө
нь ер нь тоглож үзчихсэн үү? Үзчихсэн. Гоё ясна уу? Гоё. За тэгвэл одоо дахиж очиж тоглох нь шүү дээ. Ээж автайгаа очиод 2 цаг тоглохлоо заа яна заа. За тэгэхээр найзуудаа асуултандаа маш оновчтой зөв хариулсан мөн бэлэгтэй тооныхоо үеигч маш амжилттай давсан найзыгаа аяслах багцуудынхаа тайзан дээр эргүүлэн үрж байна. Анаа нэгтээ асуултандаа амжилттай хариулсан шүү. За тэгэхээр найзуудаа одоо найздаа ирээдтэгж байгаа гарын бэлгийг өг идэх үү. За тэгээ. За баг найз нийт дээрээ гаргаж ирнэ. Намайг 3 долгаар нүдэнэ шүү за. Манай найз урд бэлэг гарч ир. Аа би түгэй. Бон! Сара! Бэлэг нь гоё байна уу? Гоё. Нэтэ? Авьяаслык багчууд нэвтрүүлгийн ивэн гэтгэж даргалааны шидтэн аг нэгий чаг. Аа. Бяцхуурсын эрүүл арьс авчилгаа малай малай. Монгол ёсонд тоглоомын төв тоглох эрхэм бичиг байгаа шүү нэ за. Авьяаслык багчууд нэвтрүүлгийг зорин ирж авьяасаа маш мундаг үзүүлсэн найз та баярлаа. Дараа заавал манай нэвтрүүлэгт ороорой заа юу. За. А баяр таа. Баяр таа. Баяр таа.